За, юуны өмнө асуултуудыг асуухаас өмнө Улсын их хурал бол чөлөөт мэтгэлцээний талбар байх ёстой гэдгийг дахин хэлье. За, тэгээд бас сая Улсын их хурлын дэгийн тухай хуулийн 112-ын 2-т заасан ерөнхий сайдын хийх мэдээллийг нэгдсэн хуралдаанаар сонсохоос 7 хоногийн өмнө Улсын их хурал дахь цөөнхийн гишүүдэд бичгээр ирүүлнэ гэсэн заалт бас зөрчигдчих шиг боллоо. Яг тэгэхээр сая ерөнхий сайд мэдээлэл хийхдээ бидэнд тарааснаас өөр мэдээлэл уншчихсан. Тухайлах юм бол үндэсний баялагын сангийн тухай хуулинд өөрчлөлт оруулна гэх мэтчлэн зүйлс нь одоо энэ нөгөө тараасан мэдээлэл дээр бол байгаагүй. Тэгэхээр цаашдаа бол бас дэгээ баримтлаад, тэгээд энэ мэтийн зарчмын шинж чанартай маш том өөрчлөлтүүдийг бид нар бас ингэж хөнгөн хуймгай ярьж болохгүй байхаа. Тэгээд 7 7 хоногоор бодлогоо өөрчлөөд явах нь зөв үгүй юу гэсэн ийм зүйл байна. За, тэгээд иргэдээс ерөнхий сайдын илтгэлтэй холбоотой асуултууд ирснийг багцалж асуухаар бэлтгэсэн байгаа. Тэгээ юуны өмнө бага зэрэг түүх бас ярья. Яг тэгэхээр Монголын түүх бол төр бол ой санамжтай байх ёстой. Ерөнхий сайдын мэдээлэл гэж тарааж өгсөн материалд 2024 оны 4-р сард үндэсний баялагын сангийн тухай хууль батлагдсанаар л монголчууд бид байгалийн баялагаасаа тэгш шударга хүртэж эхэлсэн гэж удаа дараа дурдагдсан байгаа. Харин сая та яриандаа бас үүнийгээ засварласан байна. Бид ямагт өмнөх түүхээ санаж алдаа ононоосоо суралцаж байх ёстой. Байгалийн баялагын хуваарилалт хүртээмжийн асуудал өнгөрсөн 20 гаруй жилийн одоо Монголын улс төрийн гол сэдэв байлаа шүү дээ. Баялагын сан байгуулах санал санаачилгыг ардчилсан намын үе үеийн гишүүд манлайлж ажилласан бөгөөд хамгийн анхны баялагын сан 2006 онд Монгол Улсыг хөгжүүлэх сан нэртэйгээр байгуулагдаж байлаа. Уг санд хуримтлагдсан хөрөнгө хүүхдийн мөнгө хэлбэрээр Монголын айл өрх бүрт хүрч байсан төдийгүй дэд бүтэц зэрэг улсын хөгжилд нэн шаардлагатай хөрөнгө оруулалтад зарцуулсан байдаг. Улмаар хүний хөгжил сан байгуулсан мөн хүний Монгол Улсын иргэн бүрт хүний хөгжил сан гэсэн нэртэй дэвтэр байсныг бас хүмүүс санаж байгаа байх аа. Цаашлаад 2016 онд ирээдүйн өв сангийн тухай хууль батлагдаад явж байна. За, үндэсний баялагын сангийн хууль бол одоо жилийн өмнө 2024 оны 4-р сард батлагдсан. За, тэгээд яг энэ хуулийг батлахдаа за мөн одоо сая хуулийн өөрчлөлт гэж дурдахдаа энэ өмнөх сангуудаасаа та ямар сургамж авсан бэ гэдэг эхний асуулт байна. Тэгээ олон асуултууд байгаа учраас товч хариулахыг хүсье. За, ерөнхий сайдын микрофоныг өгье. Тэг өмнөх сангууд дээр бидний сургамж авах ёстой зүйл өнөөдрийн бидний яригдж байгаа удирдлага зохион байгуулалтын асуудал. Тэгэхээр энэ дээр бид нар дүгнэлт хийгээд нэгдсэн сангаа яаж зөв удирдах уу гэдэг энэ асуудал. За, хоёрдугаарт би дахиад хэлэхэд амнатыг одоо бид нар юу гэж нэрлэх вэ? Үндэсний баялагын сангийн төлбөр гэх үү? Энийг нийгэм нэг мөр ойлгох ёстой. Тэгж байж уул уурхайн төслүүдийг дэмжинэ. За, хоёрдугаарт өмнөх хугацаанд одоо уул уурхайн бидний ярьж байгаагаар стратегийн орд гэж байгаа асуудал дээрээ одоо бид нар нэг ойлголтоо цэгцлэх ёстой. Энэ дээр маш их олон мэдээллийн зөрүү, маш их олон маргааны одоо сэдэв бол үүнтэй холбоотой. Тэгээ энэ асуудлаа шийдээгүй учраас бид нар баялагын сангаа яг бодитой бүрдүүлэх тал дээр эрх зүйн орчин байсан мөртлөө одоо улс төрийн тийм зоримог шийдлүүд дээрээ одоо бүтэн бас парламент нэгдэлтэй гарч чадаагүй зүйл байгаа. За, 2016-аас 2024 онд Монгол улс нийт 72.4 тэрбум ам долларын эрдэс бүтээгдэхүүн экспортлжээ. Нүүрс, зэс, алт, төмрийн хүдэр, газрын тос гэх мэт байгалийн баялгаа экспортлсноос нийтдээ 72.4 тэрбум ам доллар олсон байна. Өнөөдрийн ханшаар 260.6 их 80 төгрөг. Бид аливаа тоо мэдээлэлд маш баримжаатай хандах ёстой. Гадаад зах зээл өсөлттэй байх үед борлуулалт нэмэгдсэн сайн хэрэг ээ. Нөгөө талдаа төсөв энэ үед маш ихээр тэлсэн, төр томорсон. Энэ хугацаанд ирээдүйн өв санд дор хаяж 3-аас 3.5 тэрбум ам доллар хуримтлагдсан байх ёстой атал өнөөдөр та ирээдүйн өв санд 1.2 тэрбум ам доллар байгаа гэж тайлгнаж байна. Ирээдүйн өв санд хуримтлагдсан байх ёстой хөрөнгө хаачсан бэ? Түүнчлэн хуульд заасанчлан ирээдүйн өв сангийн хөрөнгө тогтмол орлого олж байх ёстой. Сангийн хөрөнгийг зэрэглэл өндөр, эрсдэл багатай бонд, хувьцаа зэрэг хөрөнгө оруулалтын хэрэгсэлд тухай бүр байршуулах ёстой атал яагаад хөрөнгө оруулалт хийхгүй төв банкны дансанд байршуулсан гэж тайлгнаж байна. Уг сангийн хөрөнгө гадаад валютын албан нөөцөнд тооцогдож байгаа юу гэсэн асуулт байна. За, ерөнхий сайд хариулт өгье. Валютын нөөцөнд тооцогдолгүй яг тооцогдож байгаа. Ирээдүйн санд би дахиад хэлье, нөгөө амнаатын 65% төвлөрч байгаа. Тийм учраас тэр төвлөрч байгаагаараа л энэ орлого бүрдэж байгаа. Харин энэ үндэсний баялгийн сангийн хуулиар одоо хөгжлийн асуудал болон дахиад хэлэхэд хуримтлалтай холбоотой асуудлыг бид нар хэрхэн зөв зохистой одоо хуваарилалтыг хийх вэ гэдэг л өнөөдрийн тулгамдсан асуудал болчиход байгаа. Судалгаа хийгээд үзэхээр уул уурхайн өгөөжийг зөвхөн 34%-ийн ноогдол ашиг гэж л ойлгоод байгаа юм. Ноогдол ашиг байхгүй болохоор уул уурхайн энэ төсөл бүхэлдээ үр өгөөжгүй байна гэж иргэд ойлгоод. Гэтэл амнаатын 65% одоо төсөв бүрдүүлж байгаа. За, төсвийг тэлж байгаа гэдгийг бол тэр бүрий бас ойлгохгүй байгаа. Үүнийг бол сангийн яам орлогоо бүрдүүлж байгаа л гэж ойлгож байгаа. Дээрээс нь орон нутаг өөрийнхөө дэд бүтцийн хөгжлийн асуудалд хэрэгжиж байгаа энэ уул уурхайн төслүүдээс яаж санхүүжиж байгаа вэ гэдэг тэр амнаатын 10% бас тодорхой биш байгаа. Үүнийг орон нутгийн удирдлагууд ажлаа сайн хийж байна л гэж ойлгоод байгаа. Үүнээс болоод компанийн нэр дээр байгаа орлого зарлагын одоо хяналт тэнцэл тайлан үндэсний баялгийн санд иргэдийн хувьд нээлттэй харагдахгүй байгаа. Тийм учраас энэ ил тод байдлыг одоо бий болгочихвол томоохон компаниуд болон хөрөнгө оруулагчидтай бидний хувьд одоо хэлцэлд ороод за ингээд ирээдүйн төслүүд илүү нийгмийн дэмжлэгтэй. За, иргэний нийгмийн байгууллагууд ч гэсэн үүнийг одоо дэмждэг байх ийм асуудлууд бол үүснэ. За, энийг ингээд толгой эргүүлээд байгаа бас нэг ийм хэсэг бүлэг хүмүүс байгаа. Үүнийг л бид нар нэвтэлж гарах учиртай. Ингэхгүйгээр цаашдаа уул уурхайн төслүүд ч явахад Монгол туйлын хүнд, орон нутагт ч гэсэн одоо энэ том төслүүд хэрэгжихэд бол туйлын төвөгтэй байдалд орно. Тийм учраас энийг одоо хийх нь бол энэ өнөөдрийн одоо бас мэтгэлцээн, за таны ярьж байгаа бас энэ асуултанд бол одоо ялангуяа энэ ирээдүйн өв сантай холбоотой асуудлыг яаж менежмент хийх вэ гэдэг бол туйлын чухал асуудал болчиход байгаа. Тэгэхээр иргэдийн дэмжлэг байж иж бас уул уурхайн төслүүд хөдөлнөө явнаа. Цаашдаа бид бас илүү их мөнгө хуримтлана гэж та хэлж байна. Гэхдээ яагаад иргэд бас эргэлзээд байгаа вэ гэхлээр яг түрүүний миний хэлдэг энэ өнгөрсөн 8 9 жилийн хугацаанд бид улс орноороо 72.4 тэрбум ам долларынхоо одоо ийм уул уурхайн байгалийн баялгийг гадагшаа гаргачихсан байна. Тэгээ яг үүнийхээ эсрэг бидэнд бас үзүүлж харуулах зүйл байхгүй байгаад байна. Иргэдийн амьдрал амжиргаа бодитоор сайжрахгүй байгаад байна. Нөгөө дэд бүтэц нийгмийн асуудлууд шийдэгдэхгүй байгаад байна гэсэн шүүмжлэл байгаад байгаа учраас нийгмийн дэмжлэг сул байгаад байна. Тэгэхээр бид одоо цаашид яг энэ асуудал дээр энэ уул уурхаагаас орж ирж байгаа мөнгийг яаж бодит одоо амжиргаанд бодит эдийн засаг руу чиглүүлэх үү гэдэг асуудал дээр анхаарах ёстой гэж харж байна. Тэгээ үүн дээр бол одоо бас энэ ноогдол ашигын асуудлын төрийн өмчт компаниудын бас үр өгөөжийн тухай асуудал бас яригдана. Тэгэхээр одоо манай төрийн өмчт компаниуд дийлэнх нь бол одоо орлого олж байгаа компаниудын дийлэнх нь бол уул уурхайн чиглэлийн компаниуд байгаа. Тэгээд төрийн өмчт компаниуд дээр жишээлх юм бол 58 мянган ажилтан байгаа гэж байна. Тэ? Энэ асуудал бас асуудал болоод л байгаа. Тэгэхээр тэнд бол одоо жишээл иргэдэд очих ёстой ноогдол ашигыг тэнд наан нь компани зардлаар бас ингээд зарцуулалт хийгээд яваад байна гэсэн асуудал ярьж байгаа. За тэгээд үүнтэй холбоотойгоор энэ 2 дугаар сард Эрдэнэс Монгол нэгдлийн дор Чингис хаан үндэсний баялгийн сан гэдэг төрийн өмчит компани байгуулсан байна. За тэгээд уул нь бол энэ үндэсний баялгийн сангийн хөрөнгийн болон үйл ажиллагааны удирдлагыг Төв банк болон засгийн газрын холбогдох яамд хэрэгжүүлэхээр хуульд заасан байдаг юм байна. Цаашид улс төрийн нөлөөгүй олон улсын менежмент ажиллуулах тухай их ярьсан. Гэтэл энэ компани байгуулад тэгээ сая Баярагийн Тэмүүлэн гэсэн үү? Одоо ийм захирал томилчихсон байж байна. Энэ компани одоо жишээлэх юм бол хэдэн оронтой, ямар тоод ямар төсөвтэй вэ? Санхүүжилт нь хаанаас гарах вэ? За, нийгмийн боловсролын учрал сайд хариулт өгье. За, энэ үндэсний баялгийн сангийн хуулиар 2030 он хүртэл ирээдүйн. Өв санг бол одоо бид нар цоожилсон байгаа шүү дээ. Тэгээд түүнээс хойш бол энэ санхүүгийн хэрэгсэлт, за ялангуяа одоо эрсдэлгүй одоо санхүүгийн хэрэгслүүд, энэ засгийн газрын бонд, үнэт цаас авахд ч гэдэг юм уу, яг тэр asset management хийх, хөрөнгийн удирдлага хэрэгжүүлэх, за түүнийг бол мэдээж энэ хөрөнгө оруулалтын сангийн хуулиар бол хөрөнгө оруулалтын менежментийн компани л удирддаг. Тэгээд тэр утгаараа явах ёстой. А цаашдаа бол одоо байгаа энэ одоо сангуудынхаа менежментийг зөв зохион байгуулахын тулд бид нар бэлтгэл ажлыг хангуулах бол зайлшгүй шаардлага байна. Ер нь бол нийгмийн шүүмж ч байдаг, иргэдийн шүүмж ч байдаг. Яагаад өнөөдөр энэ хөрөнгийг одоо удирдлагыг нь шинэ түвшинд гаргахгүй байгаа юм бэ? Яагаад ингэ байгаа мөнгийг байгаагаар нь байлгаад байт юм бэ? Үүнийг үржүүлдэг, хөрөнгийг нь үржүүлэх ийм одоо үйл ажиллагаа яагаад хийхгүй байгаа юм бэ гэдэг. Үүн дээр бэлтгэл ажлыг хангуулахын тулд болвол энэ Чингис хаан үндэсний баялагын сангийн зүгээр менежментийн компани. Нэг ёсондоо бол энэ компани бол зүгээр төслийн удирдлагыг л хэрэгжүүлж байгаа. За энэ чинь нэг 12 3 хүний орон тоотой. Тэгээ энэ залуучууд бол яг одоо энэ мэргэжлийн санхүүч нар, за одоо хуульчид, за ерөнхийдөө одоо ингээ бэлтгэл ажлыг хангуулах чиглэлээр ийм төслийн үйл ажиллагааг л явуулж гин гэсэн үг. Тэгэхээр энэ болвол ямар нэгэн одоо мөнгө санхүү удирдаад байгаа тийм хууль эрх зүйн угаасаа боломж угаасаа байхгүй. Тийм учраас энэ Чингис хаан баялагын сангийг цаашдаа хэрхэн зөв удирдах вэ гэдэг чиглэлээр бэлтгэл ажлыг хангуулж байгаа. Нийгэм олон нийтэд энэ санхүүгийн зах зээлийн талаар, хувьцааны талаарх бас ойлголтуудыг өгөх энэ ажлыг л хийж байна гэсэн үг. Тэгэхээр бид бол яг өнөөдөр төрийн албан хаагч нарыгаа уриад, за одоо энэ баялагын сангийн менежментийг нь аваад яваач, үүн дээр ажиллаач гээд ингээд тухайлан цаг гаргаад явах тийм бололцоо бол байхгүй. А Эрдэнэс Монгол нэгдэл бол дэргэдээ энэ төслийн компани дээрээ харин ч одоо энэ олон улсад зөвшөөрөгдсөн одоо хуульч, санхүүч, олон улсын одоо банк санхүүгийн байгууллагад ажиллаж ийсэн ийм мэргэжлийн одоо чадвартай залуучуудыг уриад бэлтгэл ажлыг хангуулж байгаа. Тэгэхээр угаасаа хуулиараа ч тэр цаашдаа энэ ирээдүйн өв сан менежментийг авч явахад болвол бид одоо энэ мэргэжлийн одоо тэр хөрөнгө оруулалт менежментийн компанийг л ажиллуулна. Тэгэхээр хөрөнгө оруулалт менежментийн компанийг урьж ажиллуулахад за энэ баялагын сангийн менежментийг хэрэгжүүлж байгаа компани бэлтгэл ажлыг хангуулж байна л гэж ойлгож байна. Тэрнээс энэ компани бол ямар нэгэн хөрөнгө санхүү удирдах тийм чадамжтай ийм хууль эрх зүйн угаасаа боломж ч байхгүй. Тэгэхээр энэ бол зүгээр юм төслийн хэлбэртэйгээр л бэлтгэл ажлыг хангуулж байна гэж ингэж бол ойлгож болно. За тэгэхээр бид улсын их хурал дээр ч тэр төрийн өмчит компаниудын тоог цөөлөө, өөдийг нэмэгдүүлье гэсэн зүйлийг байнга ярьж байгаа. Тэгэхээр ингээд нэг талаараа ингэж яриад байгаа боловч нөгөө талдаа засгийн газраас бас ингээд ийм сүртэй сүртэй нэртэй компаниуд байгууллаад тэгээ тэр нь ингээд мэдээлэл нийл тод биш. Одоо сая л мэдж байгаа байхгүй Чингис хаан үндэсний баялагын сан ХХК гэдэг ийм сүртэй нэртэй компани байгуулагдсан гэдгийг. А тэг ингээд байхлаар бас ийм итгэлцэл төрөхгүй байгаад байна. Иргэдийн дэмжлэг чинь бас бий болохгүй байгаад байна гэдэг асуудал чинь бас байна. А уул нь бол одоо хэрв нэгэнтээ гадаадын ч гэдэг юм уу тийм олон улсын менежментийн баг сонгох гэж байгаа бол заавал ийм шат дамжлага байхгүй. Тэр иргэдэд хувьцааны талаар мэдээлэл олгох тийм боломж бололцоонууд зөндөө байгаа шүү дээ. Санхүүгийн зохицуулах хороо ч байна, хөрөнгийн бирж ч байна. Тэгээ заавал ийм нэг давхардсан бүтцүүд хийгээд байх тусам л энэ итгэлцэл дэмжлэг суларна гэсэн ийм зүйл байна. За тэгээд хуримтлалын сангийн 2024 он 2025 оны орлогыг бүхэлд нь ипотекийн зээлийн эх үүсвэрт зарцуулж байгаа гэж тайлгнасан байна. За үүн дээр бол иргэдээс бас маш их асуулт ирсэн байна. 2024 онд хуримтлалын санд төвлөрсөн 480 80 тэрбум төгрөгийг нийтдээ 4184 иргэний ипотекийн зээлд зарцуулсан гэжээ. Тэгэхээр хуримтлалын нэрийн дансанд байршсан мөнгөө иргэн бүр өөрийн орон сууц боловсрол эрүүл мэндэдээ зарцуулах эрхтэй байна гэсэн тийм ойлголт хүлээлттэй яваад байгаа. А гэвч одоо ингээд өнгөрсөн жил сангийн мөнгийг нийт иргэдэд бус зөвхөн 4000 хүний ипотекийн асуудлыг шийдвэрлэхэд зориулжээ. За энэ ипотек руу зарцуулах шийдвэр ямар үндслээр хаанаас гарсан бэ? Тэгээд яагаад ер нь энэ төсвийн шинж чанартай юм зарцуулалтанд зарцуулаад байна вэ? Хуримтлалын сангийн хөрөнгө өгөөж олох ёстой. Бодлогын хүүгээс багагүй хувиар өсөж байх ёстой гэж хуульд заасан байгаа. А тэгээ түрүүн Уян гишүүний асуугаад байдаг 2024 онд хүүгийн орлого 4.9 тэрбум төгрөг олсон. Тийм, тэгэхээр 480 тэрбум төгрөгийн өгөөж 4 тэрбум төгрөг гэхээр бас чамлалтай л байгаа юм л та. А тэгэхээр цаашид одоо энэ хуримтлалын санд хуримтлагдсан гэх иргэн бүрийн нэрийн дансанд байгаа гэх 138 993 төгрөг одоо ойрын хугацаанд хэд хүртэл нэмэгдэх боломжтой вэ гэж одоо иргэн Дөлгөөнзаяа асуусныг уламжилж байна. За, Энхамуулан сайд хариулт өгье. За, бид нар баялагын сангийн тухай хуулиар гурван сан байгуулсан, тийм ээ. Ирээдүйн хувь сан, хуримтлалын сан, хөрөнгө оруулалтын сан. За, тэгээ хуримтлалын сан дээр бол одоо иргэд дээр бид нар данс нээгээд уул уурхайн компаниудын 34%-аас одоо хуваарилж байгаа дивиденд ногдол ашгийг цуглуулж одоо бид нар иргэдийнхээ дансан дээр хуваарилалт хийж байгаа. Өнөөдрөөс иргэд бүх одоо дансныхаа үлдэгдлийг харах ийм боломжтой байгаа. Тэгэхээр энэ хуримтлалын сан дээр хуримтлагдж байгаа энэ мөнгө өөрөө 2030 он хүртэл одоо тодорхой хуримтлагдах хэрэгтэй юм. Тодорхой цаг хугацаа бас энд хуримтлалыг цаг хугацаа хэрэгтэй байна. Тэгэхээр одоо юу гэдгийг шууд сая нөгөө 1072 чирхийн хувьцаа шиг шууд ингээд данс руу нөхчихнө гэсэн үг биш шүү дээ. Энэ чинь яг бол хуримтлал үүсэх байхгүй. Тэр үүссэн хуримтлалаар нь ирээдүйд иргэдийн хуримтлалыг яагаад ипотекад зарцуулаад байна вэ гэдэг. Харин тий, одоо би танд тайлбарлах гэж байна л та. Тэ? А тэгээ яг энэ хуулиар чинь бол хуримтлалын энэ үүссэн хуримтлалыг ирээдүйд эрүүл мэнд, боловсрол, орон сууцнд зарцуулна гэдэг угаасаа хуультай хуулийн зохицуулалт. За, тэгэхээр энэ дээр нэгэнт иргэдийн дансан дээр ирж байгаа энэ хуримтлалыг бид нар бас хөрөнгө оруулалтын одоо энэ чинь хуримтлалын сан чинь нөгөө талдаа хөрөнгө оруулалтын сангийн хэлбэрээр ажиллах ёстой шүү дээ. А тэгээ угаасаа хуульчилсан сая та өөрөө хэлж байна. Баялагын сангийн тухай хуулиар энэ хуримтлалын сангийн өгөөж бодлогын хүүнээс багагүй байна гэж. За, тэгэхээр бид нар энэ Монгол банктай гэрээ хийгээд Монгол банк бол хөрөнгийн менежментийн удирдлагыг хийж байгаа, өнгөрсөн жил хийсэн. Энэ хөрөнгийн менежментийг хийсэн удирдлагын хийсэн нэг арга хэрэгсэл нь хөрөнгийн арга хэрэгсэл нь тэр ипотекийн санхүүгийн эх үүсвэр болгосон. За, гэлээ гэхдээ энэ дээр ямар ч байсан Монгол банктай хийсэн гэрээгээр бид нэг жилийн гэрээ хийсэн. Нэг жилийн гэрээ. Нэг жилийн гэрээгээр одоо 480 тэрбум төгрөгийг ипотекийн сангийн санхүүжилтэнд оруулаад энээс хүртэх нөгөө өгөөжийг бодлогын хүүнээс багагүй байна гэхээр 30 тэрбум болж байгаа. 30 тэрбум. Тийм ээ? За, тэгэхээр оны төгсгөлөөр 12 сарын 31-ээр оны төгсгөлөөр бид нар 4.9 тэрбум төгрөг авсан өгөөж. А одоо ингээд энэ гэрээ 5 сарын 9-ний өдөр энэ гэрээ дуусах учраас бид нар гэрээгээ дүгнээд үлдэгдэл одоо 25 тэрбум төгрөгийг бид нар хуримтлалын дансан дээр авч иргэдийн хуримтлуулж байгаа мөнгөний тэр өгөөжийг одоо хүү хэлбэрээр нь өгөх ийм л юм байна. За, сүүлийн асуулт. Үндэсний баялагын санд төвлөрөх хөрөнгийг бид аль болох арвижуулах, нэмэгдүүлэх үүрэгтэй байгаа. За, тэгээд харамсалтай нь 2025 оны төсөв батлах үед ирээдүйн хувь санд төвлөрүүлэх амлалтын хувийг бас бууруулж төсвийн орлого бүрдүүлсэн. Тэгвэл сая засгийн газраас өргөн байраад буцаагаад татсан байж байгаа уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төсөлд баялагын сангийн орлогыг бас улам бүр бууруулж болзошгүй заалт тусгагдсан байгаа. Төрийн өмчит компаниуд мега төслүүд бариулах зорилгоор ашигт малтмалаа бараа солилцоогоор бартерлаад эхлэх юм бол баялагын санд төвлөрөх мөнгөн орлого илт багасах нь тодорхой. Энэ талаар ямар тооцоо судалгаа хийсэн бэ гэж. За, Учрал сайд хариулт өгье. Тэгээ ер нь баялагын сангийнхаа хуримтлалыг нэмэгдүүлэх гээд л одоо бүх талаар л оролдож байгаа л доо. Тэгэхээр одоо долоохон компани төрийн эзэмшлийнхаа 34% ногдол ашгийг нэгэн жилийн дотор хуримтлуулахад 480 тэрбум хүрнэ гэдэг бол төрийн эзэмшлийн одоо тэр ногдол ашиг буюу 34% ногдол ашиг тэгээ төрийн өмчийн компаниуд өөрөө ашигтай ажиллаад эхлүүл баялагын сангийн хуримтлал жил ирэх тусам нэмэгдэх юм. Тэгээ ер нь цаашдаа ашиггүй ажиллаж байгаа төрийн өмчийн компаниуд бид нарт хэрэггүй. Ерөөс ямар ч шаардлага байхгүй. Энэ бол баялагын сан дээр илэрнэ. Иргэд тэр ийм Монголынхоо аппликейшнийг гаргаад үзэхээр энэ компани энэ баялагын санд багахан ч хувь хэмжээний ногдол ашиг хуримтлуулж өгөхгүй байна. Энэ компани хэрэгтэй мүү? Хэрэггүй мүү л гэдэг ийм асуултыг тавьж эхлэх байхгүй. Тийм учраас энэ бол нэг хэлбэр. За, цаашлаад бол ер нь энэ хувийн хэвшлийн үйл ажиллагаанд төр нэг тийм ногдол ашиг аваад нэг хувь хувьцаа эзэмшиж явдгаас илүүтэйгээр ер нь бол шууд тэр амнаас нь ашигт малтмалын нөөцийг баялагийг ашиглаж байгаа бол төлбөрийг авдаг. Тэгээд тэр хувийн хэвшлийн үйл ажиллагаанд оролцоод байдаггүй. Тэгээ нэг худлаа хүн нэг хэдэн хүнийг тэжээх гэж нэг төлөөлөө өдөр зөвлөд нь хүн суулгадаг. Энэ тэрээсээ бол одоо салах л ёстой. Тийм учраас тэр сая Ороногийн гэрээн дээр ч гэсэн зөв жишг гарсан. Түүнтэй адилхан баялагийг ашиглаж байгаа бол тэр уул уурхайн компаниуд төлбөрөө төл. Тэр төлбөр нь шууд иргэдийн хуримтлалын тансанд орно. Тэгээ жил болгон санхүүгийн тэр тайлангийн жил нь дууссаны дараа ингээд иргэд гар утсаа. За, 20 минутын хугацаа дууссан байна.